За нэвтрүүлэгтээ иргэн тавтай морил үзэгчтэй та бүхэндээ сая нийтний цагаараа хөгжилтэй инээдэн бүхэй кино хөрглөө өглөө бүхэн та бүхэндээ цувралаар хөргөдөг байгаа таны амьдралтай бас нэг хэсэгийн гэрэлгээгээ баяр баясгалан нэмсэн болов гэж итгэлтэй байна. Ингээд дараачихаа зочныг та бүхэндээ танилцуулахаас өмнө нэгэн шүлгийг уншиж өгье. Энэ ямар утга учиртай шүлэг вэ гэхлээр би за бид нар чинь мэдээж хөтлөгч хүмүүс сошиалд ертөнцийн зүйл байнга байдаг. Тэгээд өнгөрсөн даваагаараа сош би сошиалд явж хаад нэг гоё шүлэг олж уншсан. Та бүхэндээ бас уншиж үзүүлье. Дараа нь үзэгчийгээ танилцуулъя гэж бодож байна. Зочноо танилцуулъя гэж бодож байна. За Ижийн минь намайг галвын сүнсэнд хөөгдөөгдө дэлхийн тэнгид ойлоход газрын судлах хамзлаад хэвлийдэ нуржсан гинлээ. Ганцхан цэцэг төөчих гээд элгийг нь тэрч үзүдэг гээд галбирхан бинээсээ гаргаад ингэртэ тэрччихсэн гинлээ. Бороон дусал дэш хоорхоод босог давах гэж тэнцэхэд болхи төр хийг минь хөөрцөөр мөлхдөг болгосон юм гинлээ. Бор талын гişirtэд тамраан бардал хөрвөөхөд бойдхон гутал өмсгөөд алхадаг болгосон юм гинлээ. Зөрүүд ашааруулаад шүнжин амраахгүй өмжгөөд зүүтэн бүвэг айлсар зөөлөн болгосон юм гинлээ. Өнгийн цэцгэл тастаад өдөржин дэггүй явхад үр зүрхээ бэлгээд бэлглээд өрөвчхөн болгосон юм гинлээ. Уул толгодоор төөрч өвчөр мэдрэхгүй дарвихад ухааны судраа өрслүүлж хүн болгосон юм гинлээ. Өрөөл бусадтай муудалцаад би химэн аашлахад өөрөөс нь тэднийг өмөрч хүнлэг болгосон юм гинлээ. Ижи таньхаа өвлүүлсэн иймгэгэн сойрхлыг энгийн нөлмстэй тавиландаа санаж явнаа хүчин. Ижи таньхаа бэлгэлсэн энэ сайхан амьдралыг ижлийн заяатай орчлондоо хайрлаж явнаа өрчин. Гэсэн нэг шүлгийг олж уншаад их сэтгэл хөдлсөн. Өгн үнэн утхан тансаг энэ шүлгийг олж уншчаад энэ зураглал энэ дүрслэлийг их сайхан монгол хэлээр утга төгөлдөр бичсэн тэр яруу найрагчийг олж үзэл бат болоо түүний дотоод ертөнц. Агуй хөрмөлтөл өгн дүрслэлээр нь үзэж төмнээ энэ гихэн өвлө аялуулахыг аялуулах хүсэл төрсөн. Ингээд хайсан хайсны эцэст олсон. Харин одоо студиэд өөрөө залж миний өрхөө хүрлцэн авч хүрлцэн авч ирээд студиэд та бүхэндээ ярилцах хүрэх гэж байгаа баяртайгаар дуулгаа зочноо танилцуулъя. Тань өглөөний мэд хөргийн үзэгчтэй өөрийгөө танилцуулъя. За баярлалаа. Өглөөний мэд хөргийн та. Намайг Шагнай төрч гэдэг. Турм бүтээл. Хийж өгдөг хүн дээ. Тэгэхээр ихэнх тухай шүлэг яруу найрагт нь уншихад өөрийн мэлэхгүй огшоож бас хүмүүс сэтгэл байдаг сэтгэлийн нандин утсыг хүндэж чадаж байдгаа. Уншигчтай энэ мэдрэмжийг төрүүлж чадаж байна гэдэг өөрөө маш их мэдрэмж төдийгүй бас мөн урлаг. Төрмөлөө олтмолоо. Энэ одоо өөрөө сайн хэлж мэдэхгүй юм байна шүү дээ. Хүмүүс л одоо яг төрмөлөө юу олтмолоодыг уншиж ижил. Мэдэх бах та яг би тийм гэж сайн хэлж мэдэхгүй. За таны уран бүтээлээс ихэнх тухай шүлгийгт нь үзэж төмөндөө уншиж хүргэж ярилцлаа эхлүүлж байгаа юм. Эйжентийн тухай ярилцаж ярилцлаа эхлүүлүүлэх юм аа. Эйж ихэ тухай үзэгчтэй ярьж байгаа. А манай эйжиг Дөржин Цинцэрүн гэдэг. Аранга аймгийн Хашаа цумын хүн. Тий. Эмгийг сайхан одоо бугра бидэ. Тий. Тэгээд би эйжийн тухай их шүлэг бичсэн. Тий. Энэ л эйжтэй зүйл шүлэг бичсэн дээ. Эйжийн тухай шүлгүүд бичсэн. За эйжент нь тухай бичсэн. Эйжийн тухай бичсэн шүлгүүд үзэгч төвөнд бас маш их хүртгэ. Үнэхээр сэтгэлийн ууц хөндөрч чаддаг. Би хүртэл уншаад ерөөсөө за ерөөсөө яруу найраг шиг оролцуулъя. Энэ шүлгийг ингэж бичсэн хүн те. Ямар үзэл бодолтой ямар хүн байгаа бол үзэгч төвөндөө уулзуулъя гэж хайсаар аваад чагнаад орчих байгаа. Олж авчирч студиэс ярилцлага та бүхэнд хүргэж байгаа юм шиг үзэгчлээс угаа солио хамтдаа байгаарай. За тэгэхээр чагнаад орчих юм маань за яруу найраг шиг өөр юм гэсэн онцлогтой байдаг те. Өөрийнхөө уран бүтээлийн онцлогийн талаар үзэгчтэй бас сонирх болвол. За ер нь уянгийн шүлэг их бичих дуртай. Энэ уянгийн шүлэг нь их багаас аяр нь их уянгийн шүлэг уншиж өссөн дөө энэ бүр өдөрж байгаа. Лавсрунга. Одоо Гонцгийн Бадар багшийнхаа шүлэг уншиж өссөн дөө уянгийн шүлэг их унших. Их үнийг гэгэн болгодог шүү дээ. Их сайхан зөвөл гэгэн одоо бодох хүний бодлыг хүртэл тийм ариун гэгэн болгодог л тийм зүйлүүд боддог шүү. Тэгэл би уянгийн шүлэг их уншдаг та. Танаас одоо энэ цаг үед нутаг зохиолын салбарт тантай хамт хүл нийлүүлэлт алхаж байгаа өвшөө яруу найрагч зохиолчд хэр болно бэ?
манай төч арангаа мэхшаад сум ер нь л алдартны бүлгийн утга штэ одоо ард эмчгийн ганд мөрөгөө энэ гавьяжгийн 10 дунгаа бүгддгаа гэж байлдагаал төрийн шагналт шиг зохиолч цэнгийн дөрөх тугаа гэдэг одоо байна да тэгвэл би одоо нэг чөлөх бичгэл оролдоод ингээд явж чинь да За тэгэл юу яах вэ? Ер нь хэдийнээс отог зохиолын салбар төхөл тавьба. Хичнээн шүлэгтэй, өрийн санаа хичнээн шүлэгтэй юм та? Ер нь 2000 оноос шиг ер нь тасралт өгч гисэн. Зоор мэдхгүй ада тоо гэл гарах хэцүү. Өнөөдөр студиуд үзэгчдэд сонирхуулах өөрийнхөө уран бүтээл буюу за уран бүтээлийн дээд гэж хэлж болох юм тийм ээ шүлгийн номтойгоо уран бүтээл дээр ирсэн байна. Номынхаа тухай ярьж байна. 10 гаруй жил бичсэн энэ шүлгүүдээс төөрлөөд миний шүлгүүд гэж юм. 300 орчим шүлгтэй ном гаргасан юм. Аа тэгээд нэг голдоо энэ их тийм дагнасан гэсэн юм байхгүй. Бүхэл ингээд төрлөөр бичиж оролдож бичсэн шүлгүүдээ ингээд багтаагаад юм. 300 тэгээ. Энэ ном гарсан юм аа. Тэгэхээр номын хорхойтнууд маань тэр дундаа яруу найраг сонирхчид маань хэдийн авч уншсан болов гэж найдаж байна. Хилтмэс хийж гарлаа. Энэ хавар гарсан. Тэг цагаас юм байна. Маар гарсан. Тийм ээ. 10 хэдэн жилийн турш бичигдсэн хэдэрчм шүлэг гэж вэ? Тэр бичсэн шүлгүүдээс түүж авсан. 300 шүлэг. Ааха. Сурчилж авсан гэж хэлж болчих юм байна гэсэн үг л дээ. Миний шүлгүүд чагнаад дуусах. Миний шүлгүүд гэсэн уран бүтээлийн энэ хүн номыг бас номын хорхойтнууд маань хэдийнэ мэддик болсон байхаа гэж бодож байна. Номыг нь уншнаа би зөвхөн фэйсэс л хэдэн шүлгийг хараад их хорхойцсон л да. Номноос нь салахгүй байх гэдэг дээ итгэлтэй байна. За. Ягаад яруу найрагч болох болов уу? Утга зохиолын салбарт ягаад хөл тавих болов уу? Таны удамд зохиолын салбарт хүн байсан болов уу? За би оролцогч болгоноос л асуудаг, урлагийн хүн бүрээс тийм удам байдгаа гэж асуудаг. А яруу найрагч болъё гэж бодохгүй дээ. Тэгэл багасаа хүний бас нэг сэтгэхгүй тийм бай, тийм ээ. Тэгэл шүлгийг уншдаг сонирхдаг. Ер нь сонирхтол байсан. Тэгээ сонирхол энэ алдартай хүмүүсийн шүлгийг уншиж байгаа л тэгэл сонирхоод хорхоосоо тийм ээ. Тэгэл бичихсэндээ ер нь бол. Тэгээд манай удамд бол тийм шүлэг мүлэг үүч. Ээжийн талд бол яг орлогдох хүмүүс. Байлс юм аа тий. Өөрө тийм яг удамд яруу найрагч гэсэн тийм хүн байхгүй тий. Тэгэхээр би нэг асуултыг онцолж асууя гэж үуч юм. Гурван ямхын хулсыг барьж андуу ташаа бичих юм нь утлын өмсгийг бартал явж нэр ашиг хөөхөөс дээр хэмээн нэг эрдэмтэн хэлсэн байдаг. Тэгвэл яруу найрагч шагнаад орж ахын хувь нэр ашиг хөөхийн тухай таны үзэл бодол ямар юм болоо? Яг хүмүүсийн өөр өөрсний хувь бодол бах тийм ээ. Нэр ашиг хөөх нь ер нь харилцан адилгүй ойлголт тоо. Хүмүүс жоох нэр төр энэ төлөө явдаг тийм талбай би хобби тиймд бол яг оргуу тийм байхгүй тийм ээ а ер нь нэр ашиг гэхээс төрүүлж хүмүүст одоо ишээх юм бол нэг ном бичдэг байдаг юм уу дуулдаг байдаг юм бол тийм ээ хүмүүсийн зүрх сэтгэлд нь хүрч одоо хүмүүс тийм гэгээ бэлгэл хийсэн гэдэг тийм хүний тийм одоо уран бүтээлч хүний хувь чанар байдаг байхгүй юу а тэр нэр ашиг гэж тодорхой хэмжээнд бол явна тэр яг огт үүсэх юм арга байхгүй тийм үүсэхгүй байх аргагүй сэдв тийм ээ За тэгэл яхаа үзэгчтэй хөтлөгч философитой миний би та бүхэндээ өдөр бүр сонирхолтой зааврын хүмүүсийг содон байдсан шүү дээ. Содон хүмүүсийн ярилцлагыг бас хөргөдөг байгаа. Дуучин зураач гэх мэт хүмүүсийн яриаг та бүхэндээ за өндөнгөө сайхан хөгжимчин бүсгэ та бүхэндээ бас ярилцлага өгсөн. Хөргөдөг бол өнөөдөр онцолж уран бүтээлч яруу нариг чагнаад орчихын яриаг та бүхэндээ бас хөргөж байгаа юм шүү. Ингээд чагнаад орчих юм дууны үг хэрэг бичиж байна. Тэр дууныг оролтно. Тэгээ дууныг оролтно. Хайрын хайрын тухай, эх орны тухай дуу бичсэн. Тийм хүмүүст амтарч ирсэн. Аавын тухай дуу хийсэн. Ер нь 10-аа дуу хийсэн. Тийм. Таны хувьд яруу найрагч зохиолч утас салбарын хүний хувьд огт бичдэггүй сэдв, огт барьж авдаггүй сэдв гэж байдгүй. Тэрийг барьж авахгүй гэсэн тийм байхгүй шүү дээ. Яг л ингээд тухай үед тийм.
санаа орж ирвэл тэгэл ер нь яг ямар санаагүй ч гэдэг. Аралтан да. За тэгэл яхаа үзэгчтэй та бүхэндээ би нэгэн дуу хөргөж хөргөх гэж байна. Мэдээж зочин зочны маань уран бүтээл чагнаа дуржих юм шүлэг ган хуйгийн аялгау хэлийн зэргийн дуу бичгэн гоцлол дууч Монгол улсын гавьяа жүжигчин ганчмын ихчээ манд уулсан амнаас үнтэй их орон дуу та бүхэндээ энэ сайхан өглөө зориулж байна. Их орны маань өглөө гигийн тулаа сайхан хэл шинэ үзэгчтэй ингээд дуугаа хүлэн аваад студидээ ирнэ ярилцсан цагаараа уулзсан үзэгчтэй. Thank you.
үзэгчтэй та бүхэнд нэгэн сайхан уран бүтээлийг хүргэлээ. Мэдээж зочны маань уран бүтээл чагнаад орших юм аа шүлэг. А хуягийлгүй хилэн зэргийн дуу бичгийн чуулгын гоцлон дууч моглосон гавья чижигч дан ихч чимэг ихч юм болсон. Амнаас үнтэй эх орон дуу та бүхэндээ хүргэлээ. За уран бүтээлчтэй эргээд уран бүтээлийн талаар ярилцгаа өрнүүлье. Энэ дуу бүтсэн түүхийн талаар үзэгчтэй сонирхуулаад хизээ бүтсэн хэрхэн яаж бүтсэн за мөр шүлхий хэрхэн төрөлвэй гэх мэтлэн мэдээлүүдийг үзэгчтэй хүргэх сонирм байх болов. Энэ дуу маань дөрвөн хэлийн тухай дуу. Ганц юм хэлээр ярьж байгаад ерөөсөө нэг Монгол орны дөрвөн хэлийг оруулсан дуу хийя гэж яриад тэгээд энэ жил гарсан болж байгаа. Жил гарна. Тэгээ ойлаа тэгж ярьж би нэг сар гарна. Энэ бодож явж байгаа л. Ер нь бол санааг нь хойлоо гаргасан юм шүү дээ. Ер нь ган чимэгшэн гаргасан санааг. За дуу болсон өөр ямар уран бүтээл вэ? Ган чимэгшэн дуусан амнаас сар үнтэй их орон дуунаас өөр. За ави ган би дурсан гэж дуу би. Дуучна. Одоо мэдхгүй юм. Юунд дэр л дуу хүмүүс тэгээд нөгөө залуу дуудаа тавьчихсан байх юм лий. Тамис зөвшөөрөл авдаг уу? Авна. Би дээ бас санахгүй байна. Тэгээд ээжийн тухай дуу байна. Чамаар тутах хайргээд нэг манай нэг хуурай дөөдгийн өмнө нь эхлэн зэргийн шуулгах тус ажилладаг. Тэгээд чамаар тутах хайргээд эрдэнэ сүхгээд залуу байдгийн. Бид хоёр бас нэг 2-3 дуу хийсэн. Тэгээд чамаар тутах хайргээд их сайхан дуусан тэр манаас. Тэгвэл залуу дуучид маань дууны үг өгөөч ээ. Хаа за нэг юм сэтгэр дуу нэг шүлэг бичиж өгөөч гэвэл мэдээж сандлыг хүлээж авах нь хэрэгтэй. Аав наав наав алгүй яах вэ? Ер нь болж дүүгэл хамтарч дуу хийх л бодом. Гол нь одоо энэ дууны шүлэг аялгаунд их ер нь ингээ тараад хас үүний давандаа энэ нийтийн дууны шүлэг аялгаа ойр нэг л ижилхэн байгаад байгаа байхгүй. Тэгээ би хүмүүс бол хилдэг арай өөр юм хийя. Наад зах нь арай ижил нэг л нэг юм форум болсон юм надад яваад их юм аа. Одоо нэг дууны нэг үгнүүдэн данаар тавтагч давтагдан тийм ээ өөр өөр юм дараа ингээл. Тэгэхээр жоохон өргөмж юм шинэлэг юм яг хилдэг. Тэгэлгүй яхаа. За би дуучин авчиад дуулуулдаг, хуурч авчиад хууртуулдаг. Яруу найрч авчирчаад өөрийнх нь дуу хоолоогоор ямар нэгэн уран бүтээлийг нь үзэгчтэй энэ сайхан өглөө сонсгож сонрыг нь мэлэхгүй бол за бас болохгүй ээ. Үзэгчтэй өөрийнхөө уран бүтээлээс нэг шүлгээс уншиж сонирхуулаач ээ. Манай шууд студийн тэрэс. Тэгээд шүлгээс сонгох гэж байна. Би ингээл харж байгаа л нэг шүлэг уншия да тийм ээ. За би ичихэн тухай ичим нэг юм шүлэг. Ишия тийм тухай. Ичим нь өвдөж өвлөх бүрдээ зүрхийг чинь би урсан. Өрөвдөм ядруу явахта нулимсийг чинь би нэрсэн. Алдаа шаяа гэлхдээ илгийг чинь би дэвссэн. Аз жаргал хайж зөндөө өнчин өрхсөн харин та юу ч хийлээгүй ичимэн өнчин зултаа шинээр нойрыг чинь би цуулсан өглөө сургуульд хөргүүлж хөлдөө цас туучулсан өнгөтэй зүүсгэл ахуулах гэж өр хүртэл тавиулсан өтгөн улсын гүнд гансаар тулж бас өрхсөн харин та юу ч хийлээгүй ичимэн сэтгэлээр амталсан хоолыг чинь хаяа би голсон сэмхэн өнөх үед чинь хараагүй юм шиг аашилсан хүйтийн хяруунд босгож хүнжилдөөм би шурагсан хөх ууцтай хөндөд гансаар дул бас орхисоо харин та юу ч хийлээгүй ичимэн та яагаад юу ч хийдгүү юм бэ? Тэгэхээр хий шүлгүүд нь нэр өнөхөөр гоёо. За шүлгүүдээс ээжтэй уншиж үзүүлсэн лах тийм ээ. Уншсан. Яа уншиж чигсэн өгс энэ номон дээрс өөр уншдаг юм. Ямраар хөлөөж авч байна. Сайхан баярлалгүй яах вэ? Баярлалаа тийм. Ер нь яах вэ? Яг мондөг сүрхий нэг бичээрэд үлдсэн ер нь би өөрөө баг гэжийн тухай шүлэг тавгийн их бичсэн гэж боддог шүү дээ. Тийм ч юм. Илтгэлтэй. Авийн тухай бичсэн шүлгүүд бас байгаа юм. Би бэлтээрээ цөө. За. За цаашдын уран бүтээлийн зорилгод хөлөглөхний талаар сонсъё. За. Шинэ мэд чи юу? Ер нь бичнэ. Цаашдаа л бичээл хэлэх зорилготой байгаа. Яг ингэ төлөвлөгөө одоо би тэг нэг юм гэсэн юм байхгүй л тийм. Гэхдээ санаж явах тийм ээ. Болно гэдэг шиг гэдэг бичижил байгаа тийм юм.
олон сайн бичгийн төлөөл ер нь зорих их гэж суулдаг. Тэгэхээр яруу найрагчдын маань гарч ирдэг за олон бүтээлээ танилцуулдаг хамгийн гол зүйл бол одоо нөгөө болор цом маань л байгаа шүү дээ, тийм ээ. Та болор цом болж байна. Орж байгаагүй. Би бол тэ нэг 4 5 жилийн өмнө нэг шүлэг өгж ирсэн. 2 жил өгч ирсэн. Тэгээд нөгөө 2 дугаар тэрэнд нь хараагүй л байлаа. Тэгээд би эсвэл өөхөө болсон. Болор цом яруу найрын тэмцээний талаар таны үзлээ бодлогт нь сонсвол. Ер нь шүлэг орлуулах хэцүү шүү дээ. Шүлэгчийн ерөөсөө тий одоо бүхэрэлдэг шиг нэг нь ингээд яг давчаад байгаа ингээд яг тийм ээ нүдэн дээр ойлгомжтой хийдэг байхгүй юу. Хоёр шүлэг ингээд даман даваа энэ тэргүүн байранд одоо шалгарсан нэг одоо энэ 5 6 шүлгүүд бол хин нэвс хинийх нь хий аргагүй байдаг. Тэгэхээр хин дээрөөс л шүүгчдээс эргэлзэж тэгээд энийн ингээд чүү энийн ингээд чүү гэж гал тийм ээ. Ер нь дүгүй гараад л да хэцүү. Тэрг орлоо л нэгдэг. Тэгэхээр яруу найрагч чагнаад орж ах маань өөрийнхөө шүлгээр дамжуулж зааш өөрийнхөө ерөн шүлэгтээ юу чухалчилж үздэг юм болоо, юу хэлхийг илүүтэй зорддог вэ? Ер нь л хөө эцэг хайрл тийм эх орноо хайрл. Аа тэгтээ юм амьдрахад философи их чухал шүү гэдгийг илэр нь хэлэх. Тийм санаа одоо байдаг да. Амьдрал бол ерөөсөө философи шүү дээ. Эх орноо хайрлах алхам юунаас эхлэх вэ хамгийн энгийнээс? Одоо эх орноо хайрлах чинь өсөл хүмүүс ярьдаг шүү дээ. Хог хайхгүй байхаас эхэлдэг л байна. Өсөл нэг хүмүүс ярьдаг юм шүү дээ. Хогийг хогийн самхан байхаас эх орноо хайрлах. Эхний алхам байдаг байна. Эх орноо гэвэл их мундаг ярьчаал тэгэл тэг машиныхаа цонхоор хогоо хийдэг байх ямар юм тийм ээ. Тэгвэл эжигээ хайрлах нь. Ижиг хайр ерөөс нэг уучрааг нэг ижив нь би тантай яа тэгэл ер нь хүмүүс хэлдэг шүү тийм ээ уучраа гэдэггүй. Ер нь дотроо л их одоо өрөвдөж л хайр их дотроо л их л боддог тийм ээ. Дотроо л өсөл юм дотроо өөртөө яг ижив нь гэж өөртөө л ярих хэрэг ижигийг хайрлах юм ийм хэлбэрлэлтэй. Тэрнээс ижив нь ижидэй би хайртай гэдэг хүнд хэлчих юм уу тийм ээ. Тэгж өөрт нь нөгөөгээл ер нь хүмүүс тийм монгол хүмүүс тийм шүү дээ. Миний бодлоор ичигээ хайрлах нь би эрүүл байх хэрэгтэй юм болоо гэж боддог. Зөв зөв яг үнэ. Тийм яг. Эрүүл байвал өвдөхгүй байл ичиг минь нэг санаа амраад нэг хайрлахын ихний нэг алхах юм уу даа. Ер нь яг л ачийн яг үнэ. Ачийн хариулт их юмас гадна ерөөсөө сэтгэлийн л амраам болсон байх л тэгээд ерөөсөө ичигээ хайрлах ачийн хариулж хойл байхгүй тий. Та хэр амар амгалан байж чаддаг бай. Би үл чаддаггүй мó үнэ хэлээ. Яг л би ер нь юм залуу залуу сагтаа чинь хөвш юм шиг. Ер нь л амар амгалан энд байлгаагүй байсан байсан. Байлгүй яг л чинь дүн л юм байна. Тэг одоо сүүлийн үед бол бас баддаг л даа. Зөв үе явж тийм ээ. Жохон хүнд эрэхтэй юм хийж амар амгалан байлгах юм гэж боддог. Ижи гэдэг үг ижи ихийн тухай ярих энэ сэдв бол хүн бүрт нэндэн. Маш нэгэн сэтгэлийн утсыг хүн жичдэг. Би ч бас ээж хаа тухай ярмаар санагчлаа гэж. Яаж болов ч таагүй. Манай ээж дорн тамигийн даш болгож суманд хөрсөн. Буура байдаг 9 хүүхдийг төрүүлж өсгсөн. Сайхан буура байдаг. Одоо яг өнөөдөр хараахан нэвтрүүлэг үзэж шамжаагүй хөдөө яваа, амарч яваа тэгэл хэрэг үзэжсэн мөлий ээж хайртай шүү гэж хэлэх байлаа. За. Амдрал бол философи шүү дээ гэж та сая яриан дээр дурдж байсан. Энэ тухай илүү дэлгэрэнгүй хэлвэл ялангуяа телевиз үзэж суугаа залуучуудаа нёгийг бодогдуулах үст тийм ээ. Залуучуудаа хандаж хэлвэл амьдралын тухай таны ойлголт, та амьдрал ямар үзэл баримт үзэл бодол баримтлагдаг гэх мэтчлэн энэ талаар яриагаа хоёул өргнүүлвэл ямар вэ? Одоо буддийн сургаалт гэдэг чинь амар амгалан тийм ээ. Ерөөсөө амар амгалан. Амар амгалан гэдэг чинь одоо шашны философи л доо. Ерөөсөө л хүн байгаа юмдас их л анал юм байна гэдэг. Байгаа юмдас гэдэг. Нэг номтой байсан чи хөрөнгө нэг номтой байх тэгэл их л анал юм байна тийм ээ. Тэгжээж л амьдрал яг зөв голдрлоор явна шүү дээ. Нилээ тийм мөнгө зэргэмсчээд за отоор нэг тийм тийм ээ. Отоор их ч юм уу сүний шунал тийм байдаг шүү дээ. Тэрийг л үгүй хийгээл яг л байгаа юмнаас их л анал юм байна гэдэг юу юусэн амьдралын зөв амьдрах эсвэл хутнаслах тийм ээ эрүүл байх гол онцлог байгаа юмас их таалуун болчих юм өдрөө бүх төр ан шаргалчид бүх юм энэ юм багтдаг байхгүй өдрөө эрүүл байх урт наслах хамраа болон байх ч тийм.
Яруу найрын ертөнцийг сонирхосон шүү. Яруу найрагчдын ертөнцийг харах мөн бас сонирхоогүй байж мэдэх юм а үзэгчд маань тийм ээ. За, таны хувьд хэр одоо шууд асууё. Хэр уур бүхэмдэлтэй байл? Эсвэл хэр зэрэг амгалан тайван хүн бэ? Ер нь их амгалан хүн шүү. Тэг яг хүн ч уурлахгүй яг уурлахгүй гарна. Тэгэхээр хэр бол уурлахгүй. Уурлахгүй яг энэ хаяа тийм огцом уурлах үе гаралгүй яг гарна шүү дээ. А ер нь бол яг хүний яг байгаа юу темперамент ер нь лаамаар амгалан л да. Би сая ярианад орцсон тийм ээ. Яруу найрын талаар сонирхосон ш яруу найрчдын талаар нэг их сонирхож байгааг үүж. Миний харахад яруу найрагчд найруулагчд яруу найрагч мөн найруулагч мэржлэх хүмүүс их эмоцтой өөртөө хүмүүс өшөөр санагдаад байдгийг тэгэл асуучлаа л да. За телевиз үзэж байгаа за өөрийнхөө хэмжээнд бас хитэн шүлгүүд бичдэг тийм ээ. За мөн энэ шүлэг бичих авьяасаа улам одоо дэлгэрүүлж хөгжүүлээ гэж бодож байгаа. Залуусд хандаж та юу зөвлөх вэ? Ер нь үгээр хэлж хиймэ шүлгээр битгий хэлж ирэх л тийм. Энэ үгийг би хэлээг юм л да. Энэ үлзий төсөл дүүтэй аюур зан хэлдэг юм байсан. Үгээр хэлж хиймэг шүлгээр битгий хэлжээ. Миний аав өглөө адуунд явсан. Одоо би босоо цайгаан жаасан гэдэг юм уу. Тэр үүсэний үгээр хэлж хиймэг хүмүүс ингэ шүлглээд байгаа байхгүй юу? Энэ бол маш ерөөсөөр шүлэг бичих тийм мэдээ ирээдүйн мутал гэсэн үг. Тэгээд одоо тодорхой төвшөнд бичиж байгаа хүмүүс яагаад ахихгүй нэг тэр өөрөөс хит хилүү хүнийг унших хэрэгтэй тийм ээ хит үлийн хүний сэтгэлийг хулгайлах хэрэгтэй тий өөрөөс одоо тийм ардын уран зохиолч юу гэдэг юм уу эсвэл одоо төрөөс тийм том том бичдэг одоо хүмүүс байна шүү дээ тэдний ертөнцид орох хэрэгтэй тэдний нүдээр диважин гарах хэрэгтэй тэдний нүдээр чихээр дамын дуу хоолой сонсох хэрэгтэй эсвэл тийм илүү хит хилүү бичдэг хүмүүст нэгтгэж хэлдэг бичдэг шүү дээ тий Тэгэхээр зүгээр хэлчих химийг дуулаад байдаг байх гэдэг чинь мөн мундаг хэрэгэ гэж усна гэх хэлсэн байдаг. Эсрэгээр энгийн байна гэдэг хөвчөнгүй шинж зүгээр хэлчих химийг шүлэг болгоод бичээд байх нь эсрэгээр агуу хэрэг биш үү? Аа? Агуу хэрэг эсрэгээр агуу хэрэг биш үү? Гүү шүү дээ. Ястаа бүр болчихсон шүү дээ. Хоёр хэсэг нэг тий. Одоо нөгөө А усыг авцаас ардын багш бин ардын багштай би уус. Ярууш Монгол хэл ингээд яадаг байхгүй. Тэрний шүлэгээр хэлээд байдаг байхгүй. Тий. Тэгэл болохгүй. Шүлэг чи өөр шүү дээ. Дуулах бол философт бол гэж байдаг байхгүй тийм ээ. Тэгээ утга уянгийн нэг үндэгэрэлт болохгүй шүү дээ хүмүүс. Тэгээ одоо тэр сайхан уул минь, тэр сайхан уур шиг аад минь. Ингэж л дуудаг байхгүй юу? Сайхан тийм. Гэгээ энэ юм бол шүлгэнд бол яг дууны шүлгэнд байж болно л тоо. Гэхдээ шүлэг бол арай өөр. Хүмүүс тийм гэдэг. Тэгэхээр уран бүтээлч хүний амжилттай явах, за уран бүтээлээ сайн турвах, үзэгч хүмүнд хүртэл болгож, за тийм мэдээч хүлийн зөвшөөрсөн хүртэл болох энэ бүх их ажлын цаана, энэ бүх их нүр их хөдөлмөр авиасын цаана хувь хүний ар гэр болоод хань ижил байдаг. Та ханийхаа тухай яриач. Миний хань одоо Солонгост байдаг л да. Солонгост тийм нэг төрлийн байгууллагатай байдаг юм. Тэгэл нэг хоёр талаас, хоёр талд нь хоёр үеийн нэг саасан хүн л байдаг. Би тэгэл Я хараа нэг шүлэг чинь хань найруул чинь. Тэгээ инх цэцгээд нэг сайхан юм бтэ би. Лагас тэгээд нэг үйл зам даярддаг. Тэгэл шүлэг бичих их урам их сэтэл төрүүлдэг юм штэ. Хүний хань ар гэрчл яг л тэгж сэтэл төрүүлдэг штэ. Урам бүтэл хийх. Би холгүй сэтгэл холтно гэдэг үгийн талаар та юу гэж хэлэх вэ? Энэ хутлаа л да. Тэгэхээр хүн өөрөө л болдог байхгүй тийм. Хүнний хувь хүний сэтгэлээс ухамсараас болох байх тийм. Гэхдээ одоо сар хэдхэн сар хол байгаад хоёр тийш болсон үйл байж шээ. Хитэн жил байгаад бол бие биенээ санаад улам тийм үлдэг тийм ээ. Тийм хүн байж шээ. Хүмүүс байж шээ. Юу ч хүн чи тухайн хүн хувь хүний хаал тийм ээ. Онцлогоос хамаар. Ханьныга хантаа гэрлээд хитэн жилийн ардаа өгдөж байна. Тухайн одоо нэг 3 4 жил болж байгаа. Ерөн гэр бүл болоход та залуучуудаа зөвлөдөө хэдийн орчин хэрийн нас зүйтэй юм болоо. Миний хувьд эрэгтэй хүн аль болох эрт технэртэй болох нь зүйтэй. Эмэгтэй ч жоохон хожихон байвал зүгээр юм болоо. Гэхдээ зэрчээд ээ. Нэг одоо хүмүүс л яадаг шүү дээ. Сургууль муулаа төгсч тийм ээ. Амьдралдаа өвчээд бараг 30 мууш өрөөд аван тэр л одоо тэгж байдаг л да. Би юу л эсрэг байдаг. Ерөөсөө л борч юу л 20 хойд тийм ээ. Эртний шиг аваад хөөхдөө өдөр. Залуу 30 хүртэл насд бол юу их их тийм амжилт нь шүү дээ сургууль болно. Тэгэх шиг сад болоод авах гэх тээ болохгүй шүү дээ. Одоо тэр зэрэг бол
өчүрсэн жил 40 хүүхэд гаргасан жил тэгэл аав ээж ах дүү нэг хүүхэдтэй ажил тавьчихдаг байхгүй тийм харуулдаг байхгүй ялгаа байхгүй шүү тийм шүү хэдсээ ч ирсэн аав ээжтэй л очил хүүхдэд харуулна тийм зөвсөн бол өөр шүү тийм би бас эртхэн бол зүгээр идэхтэй санал нийлдэ юм а яа тэгэхээр за хүүхэд за хүү байлаа гэж бодъё хүн том боллоо тийм 10 хэдтэй боллоо хэрэв хожуу хүүхдтэй боллоо гэж бодъё тийм 10 хэдтэй болоо нөгөө хүүхэд нь ааваа хөлн бүгд тавлаа гэсэн чи аав нэг бүмгүй юм гүйцэхгүй ааваа барилт гэсэн чи аав нь чадахгүй төрөөл бас л бодхол сэтгэлтэй тийм эрт хүүхдтэй болох гэдэгтэй за ханий тухай таны яриаг сонслоо эйжен тухайг бас сонслоо аавыг ашиглаж болохгүй аав гэдэг бол хүмүүж хувь хүний тэр хүнийг илтгэх хүмүүжлийн гол зангилаа байдаг. Таны аав танд юу болчилж сурч ирсэн юм бол манай аавыг чимэд дөрж гэдэг, жамингийн чимэд дөрж гэдэг. Одоо энэ Аранг аймгийн Хашаа цамд ажиллаж амьдарч байсан. Одоо энэ байгаа тэгээд 90 онд дэлхүртээ суугаад одоо Улаанбаатарт энэ хотоосоо айд байхын. Амьдардгийн ихэл ажлын хүн. Эсвэл ихэл ажлын хүн. Трактор гамбач байсан. Би ерөөсөө их дагаж жил хүүхд хотол дагаж өссөн дөө. Тэгээд нэгдэлт. Тэгэл нэгдэлт тараал. Тэгэл ирсэн штеп. Улаанбаатарт. Тэг их сайхан ер нь их ажил сургасан. Би ер нь ажил хийж сурсан гэж боддог. Хаагаад тагч. Тэгэл хав хүлэмж хүнийг нэг юм шүү дээ тийм ээ. Тэгэхээр аав нээж нь хуйла арханган хашаасан нь холж байна. Тий аав хуйла арханган хашаасан. Нутгаараа хоёр дочхоо хамгийн сүүлд хэзээ очив? Би 7 хоногийн өмнө нэг мод тарьсан. Манай ашиац мод тариад тэг мод тарих оюутнууд очиж нэг 100 мод тарьсан. Тэндээс мод тарилцаад ирсэн. Яг нутгийнхэн телевизээс сурж байгаа бол бас ахархч л баах тий танай нутгийн уран бүтээлч амжилттай явнаа тийм ээ. За. Өргөжлүүлээд яриагаа уран бүтээлээс нь хальтхан. За уран бүтээлтэд нөөйлөх холбоо бүхий яриагаа өргөжлүүлээ. Харин сэдвэр хичнээн шүлэг бичүү. Ер нь таны бодлоор хайр гэж юу юм бол? Харин сэдвэр хайр сэтгэлийн талаар хэлээд жоохон дэлгэрэнгүй ярил юм уу? Харин сэдвэр бичсэн шүү. Ер нь шүтсэн. Ер нь үнхэн сэдвэр шүү дээ. Ямар ч уран бүтээлчтэй тийм ээ. Тийм. Үнхэн сэдвэр. Юусе хайр бол ерөөсөө бурхнаас саяас ерөөсөө бэлэн шүү дээ. Хүний л тийм ээ. Хайр бол ерөөсөө хүний одоо бус төрлийн адгуу санаас ялгаж яйд. Ганцхан ялгаж яйд. Ухамсар ялгадаг гэж байна. Хайр л ялгадаг. Аа яг адгуу санд л хүүхд өөр төрлийн хайр хайр байна. Тэр бол юу нэг тийм эрхлэгс хайр байхгүй юу? Зөнгөний хайр гэдэг бол хүнд л гэдэг. Зөнгөний хайр гэдэг чинь адгуу санднаас хүнийг ялгаж хүний хүн байх тийм ээ. Хүний ухамсарт хүн байх гэдэг юм шиг хөтлөдөг. Хайрын дараа ухамсар ордог байхгүй яг хүний хүн байх. Тийм гол үсч бид гэж боддог. Аа хайрын дараа ухамсар орно гэж байна. Хүний хүн байхын үнс нь хайр, хайрын дараа ухамсар. Зөнгөний хайр. Мал адгуулсад бол рефлекс үүсэл үүний хайр цаанаас анги өгсөн байдаг байхгүй. Аа би энийг хүүхдэд хайрлана гэж хайр. Үсэн ингээд цаанаас анги. Тийм ээ. Рефлексж байдаг шүү дээ. Хүн бүл өөр. Хайр ухамсар. За гурав дахь нь магадгүй миний бодлоор хүн өөрөө байх тийм ээ. Хүн хүний дунд хүн болдог гэдэг шүү дээ. За тэгэхээр телевиз үзэл суугаа үзэгчд дунд би энэ хүн хайр дээр ярих хооронд бас нэг бодлоо л да. Телевиз үзэл суугаа үзэгчд дунд маань за магадгүй хосууд үйл ажиллагааны асуудлаас болж төр тар хийсэн юм уу те эсвэл ямар нэгэн за бид нар мэдгүй л дээ тэр бүхний тоочж ямар нэгэн асуудлаас болж би биедээс одоо иргэсэн тунсан би биеэс хол байгаа асуудлаа шийдэж чадаагүй гэсэн мөртлөө санаад буцаад нийлж чадахгүй байгаа энэ хосуудаас зөвлөөд та юу хэлэх вэ магадгүй буцаад нийлэх ч вэ нийлэхгүй ч вэ гэсэн хугацаанд ингээд салцсан байгаа хосууд байвал буцаад нийлүүлэх тал дээр нь хойлож явах ярих гэдэг шүү дээ тийм ээ санаж байгаа залах хэрэгтэй ч гэдэм үү тийм ээ очих хэрэгтэй ч гэдэм үү хүмүүс одоо яг тий яг үнэн тийм надад ч бас тийм асуудал байна гэр бүлийн салт энэ төр их вэ шүү дээ тийм ээ их байна дэндүү их байна нэг өсөлд өөр өөрснийгоо бие биедээ хүлэн зөвшөөрөх гэсэн тийм айлтар юу гэдэг хэвгүй юу яг зөв тийм ээ ерөөсөд бие гэсэн үгэл байдаг байхгүй юу ерөөсөд хүлэн зөвшөөрөх гэл тань бид төрүүлээд одоо даавуучлаараа хойлоо ингээ эвлэрийа гэх юм үл ядаа магадгүй нөхөн бууж өгсөн бол чинь энэ ерөөс болохгүй цааш яг л тийм нэг юм юм яваддаг байхгүй. Тийм учраас ерөөсөө л хэдхэн жил хамт амьдэн шүү, тийм ээ. Хамт амьдэн шүү. Амьдрал яг хүний хувьд ингээ байж байгаа хүний хувьд бол яг бол сайхан сайхан л та хэрэг юм бол. Яг зөв цаг хугацааны хувьд аваад үзэх юм богино шүү. Тэгэхээр хэдхэн юм богинохон хугацаанд хам төрхөн зүйл хамт амьдрах юм чинь. Би үүндээ, тийм ээ. Тунаад яах вэ? Одоо
ер нь жоо буул хийж байгаа зүгээр. Буул тэгэл ер нь их л ухамсар гарах хэрэгтэй. Ухамсар гэдэг чинь зогсвол шүү дээ. Тэгэлгүй яах вэ? Үнэхээр таны хэлдэг үг бас үнэлтэй үнэхээр амьдрал богинохан амжиж бие биенээ хайрлаа. Өнөөдөр сүүлчийн өдөр мэт хай бодож хайрлаа гэж байгаа шүү дээ тий. За хэрвээ асуудалтай тусцтай байгаад өглөө нэвтрүүлгийг үзчихээ бол яг одоо залхаараа өнгөрсөн цаг хугацааг хүндэтгэж үзээрэй гэж бас өгч миний би үзэх хэлэх байх зөвлөх байна. За тэгвэл эсвэргээрээ хамтдаа сайхан гэр бүлээрээ халуун аам бүлээрээ өглөө нэвтрүүлгийг үзэж суугаа. Эрхэм хүндэт үзэгчтэй манай яруу наригч маань юу гэж өрөөгсөн болоо? За та бүхний хаан одоо би ингээд үзэгчтэй хандчилж байгаа тийм ээ? Тийм ээ үзэгчтэй хандаад сайхан халуун аам бүлээрээ. Сал сарны ихчиг мэдхгүй ихэл сэтгэлээр дүүрэн энэ амьдралаа ирч хүчтэй өнгөрүүлж байгаа эрхэм хусуудаа. Манай чагнаг дарж ах маань ерөөл хэлэх байх гэж бодож байна. Ерөөл хэлэх юм би. Зүгээр яах вэ? Та бүхний чинь бүхнийхээ гэгээн сайхан амьдралд. Тэг нэг ч хэр бүртдэггүй. Их нандин сайхан бүхний л дандаа дагалдаж, дандаа хамт байх бол тухай л гэж өрөөйдөө одоо. Ирүүл ирээд энэ ирүүл болох байх тийм ээ. Тийм шүү дээ. Ирүүл батар шиг хураа. За, өндөрлийн талаар тийм байна. За, яруу наригч хүн за, тухайн цаг үетэйгээ холбогдуулж шүлэг зохиол эхэл бичдэг тийм ээ. За, энэ цаг үеийн нийгмийн талаар таны үзэл бодол юмр байна. Яг одоо нэг мас, нийтлэг мас бол жоохон бүхэлд байгаа шүү тийм ээ. Гэхдээ аль болох хоёулаа өглөө хөтөлбөрөө бүхэн л талраа ярих гоё талаас нь тэгээд ихээс ярил тийм ээ. Би бол нэг ганц нэг хүлээл тусгасан л да. Болон ер нь Монгол орон бол ерөөсөө хэвчээч тийм ээ. Устж устсан сүрэх тийм хөв тавилангаа орон багхгүй юу? Тэр манжийн дарааллыг жил амсгаад 300 орчим жил болсон шүү дээ. Бараг 200 орчим жил гэж байгаа болов уу. Тэгэхэд л байж л эсвэлцэл орон байхгүй юу? Тэгэхээр өөсөө цааш тэтэргүү тийм мөнх орших тийм ээ. Тийм хов өрөлтөө л орон. Яг энэ жоохон бэрхшээл л ямар ч орон цаг үеийн бэрхшээл байж шүү дээ. Энийг жоохон бие бие ойлголт авах. Тэгэл энэ цайхан Монгол орон тий. Тэгэл яг хав. За, ярьсгын цаг маань ерөнхийдөө өндөрлөх тийш хандж байна. Тэгэхээр би нэг асуултыг асуу. Эх орныхаа юугаар хамгийн их бахарах чинь? Ер нь хүмүүс л яддаг шүү дээ. Өвгдөл салих бахархдаг гэж. Би бол яг өвгдөл өсрө бахархна л да. Гэхдээ одоо би энэ залуучуудад л бахарах гэж байна. Их ухаантай мундаг болсон байна тий. Тэгээ хаа би бас бахархдаг залуучуудаараа. За өвөө эмээ би Монгол их орныхоо ард түмнэр Монгол хүнээр бахархдаг. Миний хувьд бол ядарсан ч бай, зовсон ч бай, уйлсан ч бай, инээсэн ч бай миний Монголын ард хүм бол үнэхээр бахархгүй штэ гэж бас энэ өглөө хэлмээр байна. За ингээд үзэгчтэй самана өглөө хөтөлбөр мандагчны ярилцсан цагаараа та бүхэндээ хүрлээ. Өнөөдөр энэ ярилцлага маань эхний сэдвээр хүрсэн байгаа. Яг одоо ээж рүүгээ залгаж хэлж амжаагүй хэлээрээ бас тустай байгаа хэсуд бол өнгөрсөн цаг хугацаа хүндэтгээрээ гэсэн уриан дор би ярилцлагыг бас өрнүүлсэн байгаа тийм ээ. За зочмоор маань яруу найрагч шагнаад орж авах маань өрөвдөж сонирхолтой ярилцлагыг та бүхэндээ хүрглээ үзэгчтэй. Ингээд хэсэг хугацааны дараа студиэс үргэлжлэн сайн мань өглөө хөтөлбөр хүрэх болно. Сугаас өлгөө хамтдаа бараа үзэгчтэй.